хотын хөгжлийг хот байгуулалтын өнцгөөс харуул өөрийн өөрмөс шинжээрээ бусдаас гоё ялгаатай. Нүүдлээс сууршилж шилжсэн хотын өнөөгийн дизайн, өнгө төрхн эрхэм архитектуу та бүхний гавья, ур ухаан, хичээл сэтгэл, эрдэм бүтээлийн илэрхийл юм аа. Архитектурын төлөвлөлт бол инженер шилжийн цогц шийдэл байдаг. Тиймээс л дэлхий дахин энэ салбарт онцгой анхаарч, ялангуяа хот төлөвлөлтийн бодлоготоо ирээдүйг харсан төлөвлөлтийг тусгаж байна. Улаанбаатар хот нэгэн цагт Зөвд Холбоот улсын архитектурыг шууд тусган хот төлөвлөлтийн бодлоготоо хэрэгжүүлж байсан бол өнөө цагт дэлхийтэй хөл нийлүүлэн алхаж, олон улсын төвшинч Аз, Арабын архитектуруудын ухаан, инженер шилжийн цогц шийдлүүдийг гайхаж байгааг та бүд бэлхнээ мэднэ. Эрхэм хүндэт архитектуруудаа, өнгөрсөн 60-ныхаа алдаа оноог дүгнэж, ирэх 60-ныхаа ажлыг төлөвлөж байгаа энэ цаг мөчид танд ажлын амжилт хүсгэн зэрэгцээ. Нийслэл хотын удирдлагын шин баг байгаль дээлтэй архитектурын шийдлийг нэн тэргүүнд тавьж байгаагаа хэлэхэд таатай байна. Агаарын бохирдол, эрчим хүчний өнөөгийн байдал, эдийн засгийн хөгжлийн бодлого, цаашдын хот төлөвлөлтийн бодлогод өөрмц шийдэлтэй төлөвлөлтөөс гадна хүн байгалыг нэн тэргүүнд тавьсан хосолсон шийдлүүдийг та бүхэн гаргаж чадна гэдэгт би итгэж байна. 600 гаруй гишүүдийг игнэндээ нэгтгэсэн Монголын архитектуруудын эвлэл нь нийслэл хотын хөгжилт цэцгэлэлтийн тарих нь болж бүтээн байгуулалтын сүтгэх хүчин байсаар ирсэн юм аа. Тиймээс та бүхэндээ энэ өдөр дахин талархлаа илэрхийлье. Нийслэл хотоо алсыг харж зөв зохистойгоор цэцгэлүүлэн хөгжүүлж оршин суугчдад эрүүл аюулгүй айлтай орчин бүрдүүлэхэд манай архитекторууд үнэлж барьсгүй хувь нэмэр оруулсныг ойн энэ өдөр багтан тэмдэглэхэд таатай байна. Төрлөх хотоо цаашид цогцлон хөгжүүлэх оршин суугчдад аз жаргалтай амьдрах шин орчин, шин боломж үрдүүлэх аз жаргалтай хот бий болохыг бид зорж байгаа билээ. Дэлхийн данстай саятан хотынхаа хөгжилд өндөр хөв нэмэр оруулж байгаа эрхэм хүндэт архитекторууд та бүхэнд ойн баяр мэндийг тохиолдуулан баяр хүргэж шин санаа, амжилт бүтээлийн дээдэг өрөөж эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэерээё. Анхаарлаас нь баярлалаа. Нийслэлийн хэдийн урдын дараа салбар юу хүчирхийн Монгол хэлний хөгжлийн үеийн хөгжлийн ачаг ном дан уурсан ахмадуудын дэлгэл бол носон гол байгаад байгаа юм байна. Цагны легийн нийслэлийн эрэгдийн төлөөлөгчийн хөлийн дараа сандуу гартуул баяр хүргэж байна. За мөн нийслэлийн эрэгдийн төлөөлөгчийн хурлын хүндэт тэмдэгээр очир хөрвийн саран цацар Нийслэлийн эрэгдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт тэмдгээр шагнагдаж байна. Эдгээр эрхэмлэл маань нийслэлийн эрэгдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт тэмдгээр шагнагдаж байна.